Улсын аянд нэгдсэн Чамин стор. За сайн байцгааны өрхөнд үзэгчтэй энэ удаагийн дугаарт Төмөрхийгээ урьлаа. За та сайхан өвлж гин үү? Сайхан өвлж байна. Аа сайхан. Та нар сайхан өвлж байгаа. Урлаг уран бүтээл өндрөө. Оо яах вэ тэгэл олдсон нь хийгээл явж гэн дэ. Тэгээ нэг юу гэдэг вэ? Марсан шаруугаа хилдэг шиг. Яадаг вэ? За ян гомчхол уу гэдэг өгсний навтагда гэдэг шиг. Хөл хорио энтер гэдэг юу хар зэрэг нэг уран бүтээлийн хувьд бол жахан цаар хүрээн багссан. Зүгээр яг нэг дууны клип ч гэдэг юм уу. Реклам гэд нэг хаа нэгтэй нэг боломжоор өөрөөр хэлбэл дотор зураг авалттай тийм юмд л орс хийгээд байдаг. Кинонууд оноос бүр дээр зогссон баг. Ямар сайнтай өс мөс маань ийм штэ. Энэ хойтлоор энэ уг нь ийм халдсан байж шээ. Тэгээ өс маань ургачхаад. Цагаан сарын дараа нэг кино маань үргэлээд. Хэд маань болохоор одоо тантай яг юуны тухай ярилцах гээд нэхэр ер нь энэ уул ус байгаль хангай одоо энэ энэ сайхан одоо Монголын маань одоо зан заншил байдаг шүү дээ тийм ээ. Тэр талаарсаа бас нэг сайхан ярилцъя. Одоо таны үзэл бодол те. Одоо ер нь цаашдаа залуучуудаа ер нь яг юу гэж одоо хэлмээр байна тийм ээ. Энэ уул усаа яаж зөв сайхан авч явах вэ? Одоо таны л бодлыг сонсъё гэж одоо энэ удаа таныг ураад тантай сайхан ярилцъя гэж одоо таныг урьсан юм аа. Гэхдээ ерөнхийдөө бол өв уламжлал ёс заншил уул ус тэнгэр хангай гэдэг ингээд ирэхээр зэрэг Монгол хүнтэй бол салшгүй албад. Би өөрийн уран бүтээл маань голцоо ингээд 13 дугаар 100 ч гэдэг юм уу 7 дугаар 100 ч гэдэг юм уу хүнөөс хүнөөгөө шгшүүлээл тэгэл их гүрэн за тэрнээс наашана 19 дугаар 100 дуустал ч гэдэг юм уу кинонууд маань дандаа голцоо тийм үеийг харуулсан уран бүтээлүүд байдаг. Тэгээд ерөнхийдөө зүгээр дүрээ судалж явах үед Хонда Тэнгэр хангатайгаа яаж харьцах уу гэдгээс эхшүүлээл өв уламжил гэж юу байдгийг, ёс заншил гэж юу байдгийгэл одоо Монгол хүнтэй холбоотой, Монгол хүнээс уламжилж ирсэн ийм ёс заншил өв уламжлалын юу их юу гэж орж ирдэг. Ядаж хөөрг зөрүүлэхээс хэвшүүлээд гэхэд одоо яг хөө хөөрг гэдэг маань нөгөө монголчуудын гурван чулуугаар хуурсан гэдэгтэй юутай нэг хөөргийн асуудал. Гэхдээ энэ нь уламжлалуулаад ирсэн юм шиг байгаа юм. За бүр эртний үеэс хэвшүүлэл одоо хүннөөс хүннүү гэдэг юм уу 13 дугаар 100-аас хэвшүүлэл ингээд л манай монголчууд бол тэнгэр хангайгаа хэвшүүлдэг, байгаль орчныг хамгаалдаг. Өөрийнхөө амьдарч байгаа тэр орчиндөө байгаа ан амьтантай гэхэд л ёс зүйтэй харьцдаг. Ухаанда дуудлага нь хүртэл байдаг шүү дээ. Өвчтэй зовлонтойгоос нь өнчин өрөөснөөс нь надад хайрлаарай. Өтгөс буурлаас нь хайрлаарай гэж үүдэг. Тэр нь юу гэхээр зэрэг л одоо өвчтэй зовлонтой ан гөрөө байлаа гэд ан хийгээ явж хахад эсвэл өнчин өрөөсөн тэр амьдрах чадваргүй болсон шийдгийм үү эсвэл хөксөрөөд сүргээ гүйцэхэж байсан ч гэдэг юм уу тийм юуг одоо юу гэдэг юм одоо макронатын хэллэгээр бол заазлах гэдэг юм уу малын хэллэгээр тий заазлах гэдэг юм уу тийм байгаар ингэж агнжсэн гэдэг ирэхээр зэрэг энэ бол ерөөсөө л уламжлал ангийн уламжлал. Одоо нэг залуучууд ч ингэж таарснаа буудаж явдаг хурдан машин юу шүлгүү юм буунуудтай болцсон. Тэгэл ерөөсөө ингэ яа тэгээд ангаа унахчихад яаж ёслохгүй яах вэ хүү гэдэг явдлыг тэнгэр ангаагаасаа байгалаасаа хүртэлхгүйгээд тэгээд авдаг гэдэг ч юм уу энэ хүртэл байхгүй болсон. Эсвэл ерөөсөө байхгүй болчихсон. Өнөөдөр харалдаа та нарт тэнгэрийн буруу тагтдаг. Уганда би шарын шашны лам нар гэдэг юм уу, бөө гэдэг юм уу эсвэл ямар нэгэн тэр шашны үйлдэлүүдийг хилээгүй л дээ. Зүгээр хүн
байгальд очиод нэг овоо тахлаа гэд бодоход нэг сумын овоо байдаг гэхэд тэр нь ингээд сонсоход өчнөөн 100 жилийн өмнөх босгосон овоо байгаа. Энэ нь бол манай монголчуудын хэллэгээр бол манайх шин тэнгэр тахдаг улсууд шүү дээ. Бөө мөргөлтэй байсан гэд бодоход тэр үед босгосон тэр тэнгэр тахлахын овоо тахлахын уул усаа тахдаг хон тэнгэр ангаагаа захдаг энэ сайхан овоон дээр ингээд л харин шашин аваачаад л ном уншуулах гэдэг ч үү гэм хөшүүл шал өөр зан үйл хийдэг. Тэрнээсээ болоод тэнгэр ангаа нь тогшрохч юм би. За зүгээр л хар бодлоор бодход л одоо байгаль орчин одоо оймод ус байгалийн баялга буруу ухаж төнгсөн гэдэг юм уу буруу одоо харь хүнээр харийн уцуудаар хайргүй болсноос үүдэд одоо уул ус маань тэнгэр ангаа маань хүртэл монголчуудад өгөөж өгөхгүй болсон юм шиг надад санагдаад байдаг байхгүй. Өөрөөр хэлэх юм бол нэг уул уурхай хийгээд ингэхэд л тэнд нь усан байхгүй болчих жишээ нэ гэдэг юм. Малхуун өөх үед юм уу тэр хавийн өв сургал нь байхгүй болчих жишээ нэ гэдэг ч юм уу. Хүн амьдрах мал хүн хоёр амьдрах арга байхгүй. Манай нүүдэлчин монголчууд шүү дээ. Малаа малдаг. Өдөрний усуд маань ингээл тэр нутгаас дайчих жишээ нэ гэдэг ч юм уу. Өөрөөр хэлвэл тэнгэр ханга уул ус маань бидэнд гомдоод байгаа байхгүй. Гомдоод байгаа болохоор өөрсдийнх нь өгүүжийг өөрсдийнх нь баялагийг өөрсдийнх нь тэр гаргаж байсан тэр сайхан цаг уураас ихшүүлэл ингээд бүх юмудаал татаж эхэлж байгаа юм шиг санагдаад байдгийг. Яг зүгээр байгаль уул ус тэнгэр хагаа маань амьтаа шүү дээ. Амьтаа. Ухаандаа ярьдаг шүү дээ. Чи 94 гар буугаар бодвол 94 ч юм уу их буугаар бодно. Яг л энэ үйл нь ингээд яг эдлэгдээд ороод иж байгаа. За ингээд янз бүрийн Монголын маань хөгжил ямар шүү болоод ирж гэн гэдэг ч юм уу. Бидний түүх хүртэл балараад ирж байна. Ухаанда одоо өвдөцөхийн тэр бул шумхтыг өгснээс үүдэл янз бүрийн тохиолдлууд бий болж л байна. Одоо сүүлийн одоо үед тийм одоо энэ баруун аймагтай одоо Баянгор, Аранга, Өвөрхангай гэж юу нэг ганцуд маш их байна те одоо ингээд намар яваад очиход намрын цагаар хүмүүс малаа хаашаа яхаа мэдгээ болчихсон ийм нөхцөл байдлууд маш их үүсэж байна. Тэгэд монголчууд ер нь байгаль уул ус тэнгэр ангаагаа их буруу дээл шүтээд байна уу гэж одоо гом та түрүү ярьлаа шүү гомдж байна гэдэг. Ер нь харахад ер нь яг тиймэрхүү байдлууд маш их ажиглагдж байгаа. Тэгээ энэ тал дээр одоо яг монголчууд яг яавал одоо энэ байгаль уус уул ус тэнгэр ангаагаа зөв барилгаа гэдэг зүйлүүдийг яг хаанаас нь эхэлж яриад явмаар юм бэ ер нь танихаар бол. Гэхдээ би бол ерөөсөөл жалагдавнаас эхэлнэ л гэж боддог. Монголчууд гэхээр зэрэг манай монголчууд бүгдээрээ малчд одоо нутгийн улсууд энэ төр бол тийм хамаагүй үйлдэлүүдийг хийхгүй байгаа. Ганцхан хэдхэн тооны уул ус улс сорон энэ тэнгэр хангага боддгүй улсуудын үйлдэлүүдээс үүдээд тэнд нутгтан байгаа тэр жалаг довн дээр байгаа улсууд асар их томор хохирч байгаа байхгүй юу. Нутгийн улсууд бол ерөөсөө энэ ууланд эмгтэй хүн гардаггүй тийм ээ. Энэ булгийн ихэнд битгээ та ядаж та нар хогоо битгий хай гэдэг шүү дээ. Тий. А гэтэл зүгээр нэг хот суурин иргэншилтэй улсууд давхиж очивол тэр булгийнх нь ихэн дээр нь очивол гал түлээл. Тэгэл өтгөн шингэнэ тэнд нь хаяал хог мого хаяал ингээл явхаар чин зэрэг тэр булаг тэр хүний толгой дээр нэг янз бүрийн шороо асгаал янз бүрийн юу хийгээл хог мог болгоод ингээд байх юм бол тэр хүн дургуутсан үү уурал нь үү тэр шин янз янз уулна агтл тэр амьтай тэр булаг шант чинь бас л амьтай юмдол газар дугуур шургачихчих шээ гэх шин иймэрхүү үйлдэл зөндөө байна.
зөндөө байгаа. Манай улс ерөөсөө энэ өдөрч байгаа улсууд их тийм буруу үйлдэлүүд, буруу санаа бодолтой улсуудыг авцаж буруу өөрсдийнхөө нэг зөвхөн хитэн төргөний төлөө ингээд уул усаа бохирдуулаад буснуулаад ухуулаад ингээд байгаа болохоос биш. Нутгийн улсууд бол эсэргүүцэл байгаа шүү дээ. Эсэргүүцэл яагаад тэгэхээр зөргөл төр уул ус хомддөг юм аа. Бид ингээд амьдрах эрхгүй юу боллоо. Энэ өв сургууль нь тачирхан байхгүй болчихлоо. Мал хуу маань ингэж ээ малч бид нар чинь малчд энэ хэдэн малаараа бид нар амь зуудаг. Амь зуух аргагүй болгаа шүү. Тэгэл янз бүрийн хими бодисууд энэ тэнтэн цасаал тэгэл ингээд Монгол төмнөө бол амьдрах тийм юг орчингүй болгоод байна гэж бодоо. Тэгээд улс орн маань ерөөсөл мөхөж инштэй одоо би бол санаа зовж байна. Ер нь одоо энэ байгаль дэлхийн уул ус тэнгэр хангаатайгаа зөв харьцахгүй бол бидний одоо үр садууд, үр хүүхдүүд одоо би ингэж боддог байхгүй юу? Одоогоос нэг 15 жилийн өмнө намайг баг байхад энэ туул гол бол өстой маш мундаг гоё урсдаг загас жараахан илбэхтэй одоо баг буух согооч явдаг ус та мэддэж байгаа шүү тийм ээ. Одоо болохоор ингээд 15 жилийн өмнө ийм байсан. Одоо магадгүй ахаад 15 жилийн өмнө ус голгүй болвол яана гэдэг тийм айц маш их төрөөд сүүлийн үед. Тэгээд энэ байгаль хангаага зөв хайрлаа зөв одоо хамгаалах хэвээр. Тэгэхээр мэдээж үлгэрлж ярих усууд болохоор яг та хэд маань болж таарад. Тэгээд та хэдээсээ одоо бид нэр яг яах вэ гэдэг асуултыг л ерөнхийдөө асуугаад байгаа. Ер нь яг энэ нэвтрүүлгээ 40-50 оны үед туулголд сал урсахдаг байсан. Одоо Дандарбаатарын түүхэнд биш шүү дээ. Япончуудыг авч яваад энэ заан тэрэлжээс мод хийгээд тэгээд сал урсахдаг. Энэ амгаланд тэр моднуудыг хүлээж авдаг ийм газар байсан гэв. Юу одоо сал урсах нь үтхээл зав явахгүй шүү дээ. Хайрдаад. Харин тийм. Ингээд бүр бидний нүдэн дээр туулгол маань ингээд бүр ингээд ширгээд байхгүй болж газар доогуур урсж байгаа гэдэг. За тэгээд одоо ухаандаа Улаанбаатар хот гэхэд л зүүн сэлб, баруун сэлб гэж байсан байна. Баруун сэлб нь энэ ногоон нуураас ногоон нуур одоо байхгүй болсон шүү дээ. Ногоон нуураас их авдаг. Аа юу маань зүүн сэлб маань бүр хойшоно тэр уластай гачууртай тэр юу энэ тэрийн амнаас их авж ингэж урсаж уластай гол гэж байлаа бас. Уластай гол чинь тэр бүр дээрээсээ урсдаг тийм. За сэлбийн гол гэхэд л одоо энэ юунаас одоо лагерууд барилдсан. Тэр түн бүмэн лагеруудын байшингийн жорлон тэр янз бүрийн юмнууд ингээд хотго усын ухаал ингээд гүний хотго мутга гаргаад наану цанаг бол ам болгонд нь айл ам болгондоо хотгтай гэдээ ингээд ирэхэр зүүн сэлб байхгүй болохоос өөр арга байхгүй. Чи байхгүй болчихж байгаа шүү дээ. Ер нь байхгүй. Дээр үед одоо би нэг юу гэдэг юм 20 30 жилийн өмнө гэдэг юм 20 жилийн өмнө гэхэд л би зүүн сэлбдээс одоо загсанд явж байгаа л бос ингээд өглөөгөр ирэхтэй зүүн сэлбийн уснаас уудаг байсан шүү дээ. Одоо юу уух нь битгий хэл юу вэ гэж чинь уух юм бол хоцож өгөхөр ирэхгүй юм болцсон байж байгаа гэдэг юм уу. За энэ баруун сэлбгээл ингээд энэ бол хүний буруу үйл ажиллагаанаас үүдэл энэ ус горих бүх юмуд маань энэ байгаль орчин өвс ургам бол байхгүй болчих. Зөв зөвхөн энэ хүн 100 модны лагер гээд байж хэвчэн би жоохон байхдаа хүний энэ хүний толгоноос өндөр юм өвстэй. Тэгээ тэр зунд нь бид нуугд тоглодог, төөрдөг байшин хийж тоглодог. Ийм байсан юм. Одоо юу шагаанд нь хүрэх өвс байноу байхгүй байноу ийм болцсон байна. Тэгэхээр зэрэг бид нар өөрсдөө ингээд бодох хэрэгтэй л дээ. Зөвхөн монголчууд маань ийм болцсон юм. Зөвхөн амжиргаагаа боддог болцсон. Ерөөсөө л амжиргаагаа л боддог. Би яах вэ гэдэг ингээд. Ирээдүгөө боддог юм чинь нэгч байхгүй. Тэгсэн мөртлөө үр хүүхдтэй хайртай юу хайртай үр хүүхдтэй сайн сайхан байлгыг гэсэн бодол байгаа. Тэгсэн мөртлөө нэг хашаа бариад тэгэл хашаан дотор заавал худаг гаргах гал зүтгэждэг. Хашаан дотор худагаа гаргаад тэр голд гэдэг юм уу энэ байгаль орчинд хэрхэн хор нөлөө үзүүлж гүнийх нь удаа гүний усыг авчихаар чинь зэрэг наа талан гэхдээ тэр уулд байгаа мод
урахгүй болно гэсэн үг шүү дээ. Тэгэл өгч өргөдөө сөнөөд одоо энэ гой гой сайхан ургаж исэн моднууч бүгд үхээд байхгүй модтой байсан газар модгүй болсон ийм л байгаа. Тэгэл одоо мэдхгүй модын тайрайлахын тайр яасан чих тайрдын яасан чих мод хэрэгтэй болдгийн яасан чих тэр модор байглаасаа ингэж хулгай хийгээд гэдэг юм уу ямар нэг юмар юу яхад бол тэр баяжчихгүй тэртэй тэргүй байхгүй. Тэгээд зүгээр тухайн үедэл нэг хэдэн төрөлтэйл болдгийн байгаа гэж гээд ингэ. Тэгэхээр яах вэ гэхээр зэрэг л одооноос гэсэн бид нар би боддгийн энэ байгаль орчныг хамгаалах. Эрх орноо хамгаалах, ард түмнээ хайрлах. Одоо манай нөгөө үр үзэн хэлдгээр дэлгсэн тэрлэг шиг энэ газар нутг маань битгэ хумигчхаас энэ эрх орноо хайрлах хайр гэд ингээд ихэр одоо сургуульд орж байгаа хүүхдүүдээс цэсэрлэгт байгаа хүүхдүүдээс эхлээд энэ сургуульд байгаа хүүхдүүдийг сурах хэрэгтэй байхгүй. Тэгжээж бид нар ирээдүгөө хамгаалах, ирээдүгийн ирээдүргийн хандлага маань бий болно. А тэгхгүйгээр одоо ингээл ухаантай 10 жилийн сургууль 12 жил болчихсон. 12 жилийн сургууль тэгэл ингээд чинь газар зүгийн хасаачсан. Уран зохиолын хасаачсан. За тэгээд хэл бичгийн дээр нь элдв шалтгав янз бүрийн одоо хаанаас ч олж ирээд байгаа юм бүү, хятадас олж ирээд байгаа юм бүү мэд нэг сонин үгнүүд оруулж ирээд тэгээ мэдхгүй 200 үг хаслаач гэх шиг юм. Би зүгээр боддгийн та нар миний монголын хэллээс одоо хэл тийм ээ монгол хэлнээс хичнээн үг хассан ч вэ ард түмэн чинь хэрэглэн хичнээн ч үгийг өөрчлөө тэр хятад үг оруулж ирсэн ч вэ монголчууд хуучин өөрийнхөө хэллэгээр л хэлнэ. Яаж өөрчлөх гээд юуж өөрчилж чадах вэ? Ганцхан нөлөө нь юу гэхээр зэрэг л сургуульд байгаа хүүхдүүдийг л тэгж сургаад ирэхээр зэрэг л нөгөө л нэг тийм их гүрний бодлого модлого нь манад нөлөөлөд байна уу ийм юмнууд би болоод ирж байгаа. Тийм учраас би бодож байгаа. Байгаль орчин тэр өөрийнхөө юуг ингээ чевэр цэмцгэр байлгах за аял зугаалгаар явуулгүй яхуу хүн. Тэнд очиод хогоо ядад аваа буцаад явчих хогийн шиг дээр ажих гэдэг юм уу. Эсвэл өөрийн би өөрийн ариун цэвэр байхгүй хүн хизээч байгаль дээр хог хаяхгүй байх гэж байхгүй. Хайна. Тэртээ тэргүй хайна. Ягаад гэвэл гүйж өөрөө ариун цэвэргүй юм шин. Яаж байгалыг ариун цэвэр байлгах вэ? Энэ бодол ерөөсөө л нэг нэгний суулбатаа шин. Тэгээд дээдсийнхээ одоо хөксшүүлгээл аваачаад бүгдийг юу яагаад одоо хөксшүүд үхээсээ тэр юу юу гэж гэнэв нь 70 80 60-70-80 хүмүүс үхэд дуусчихвал бид нар одоо гоё байна энэ төрч гэх шиг ийм юмнууд гаргаж ирээд байгаа юм. А гэтэл уламжлал гэдэг маань ингээд өвөг дээдсээсээ ирдэг ийм уламжлалууд байгаа байхгүй юу? Байглаа хайрлах, амтнаа хайрлах, ард түмнээ хайрлах гэдэг газар шороогоо хайрлах гэдэг энэ уламжлал чинь асар их урт удаан хугацаагаар бүрэлдэн тогтдож тэрийг ингүүл ийм сайн байдгийн байна. Ингүүл ийм муу юм байна гэдэг юм чинь бүр хөгжлийнхөө явцад ингээд бүр байглаасаа ингээд шалгараад үлдсэн тэр уламжлалыг ташгүй хайцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ залуучууд чинь гадны соёл, гадны юу байгаль гадны юуг л хайрлаад байх нь болохоос монгол юугаа хайрлахгүй шүү. Монгол хүн гадаад гарангуутай шүү. Тамхиан ингээд үнсний сав ирээд байдаг гэж байгаа. Уу сонин байгаа үү шүү. Тэгээд баярлаа. Уучлаарай гэдэг үгийг гадаад очиод хэлж чаддаг. А Монголд орж ирэнгүүт тамхиан хамаагүй хайрн үнсээ ингэн зуугаад явна. Хүн юмгод юу гэж гуцаад байна чи чигэж яг шиг ингээд. Гадагшаа очихоор нэг соёлтой болчдөг. Монголд ирэхээр зэрэг бүр дээд зэргийн анархистууд бий болсон байдаг. Ийм байж таарахгүй л байх ёстой байхгүй. Яг ижилхэн байх ёстой. Тэгжээж бид нар залуучуудаа хүмүүжлэн тэгжээж бид нар өхөрнөхөө ирээдүг зүгээр харж чаддаг болно шүү. Одоо манай монголчууд ер нь маш их юм харийн соёл, одоо харийн шашинч гэдэг юм уу те ингээд маш их шүтдэг болж байгаа. А гэтэл яг одоо тэдний хүндлээд байгаа тэр одоо магадгүй Европ те Европ
одоо гүшө хаашаа чи тэд нар яаж энэ байгаль дэлхийгээ бүр хамгийн дээдэр нь байлгадаг гэдгийг одоо тэрийг дагаж дуурайж байгаа бол тэрийг яагаад дуурайж болдгоон болоо гэж бас боддог байхгүй би. Одоо би нодлон Европын орноор ингээд явж хахт зөвхөн байгаль дэлхийн тухай ингээд лекц семинар тавьж байгаа хөх тийм ээ. Байгаль дэлхийн ан амьтантайгаа яаж зөв харьцах уу? Тэр арьс үсийг одоо арьс үстэй юм өмсгөө болцсон тийм ээ. Ан амьтны үс ноос гэх ингээд ийм болчихо. За монголчууд тэгвэл харийн соёл шүтэх дуртай юм бол ядаж тэрийг дагаад дуурайгаад бас явах хэрэгтэй юм болов гэж бас бодоод байгаа. Энэ их сонир юм байна. Манай монголчууд зүгээр миний сонссноор гээд ингэхэд манай монголчууд одоо Америкаас 150-аас 200 жил хоцорч явдаг гэж. А гэтэл хаан байсан тэр 150 жилийн өмнөх хөгжилтэй улсын тэр нэг янз бүрийн юмнуудыг Монголд авчраад зүгээр л ямар ч юу яахгүй энэ миний Монголын цаг үе тийм ээ уул ус агаар тэр хөгжил тохирох уугүй юу гэдэг юмыг харахгүйгээр бүр хуйлигч гисэн авцраал зүгээр л даган дуурайх маягаар л бичээл гаргачихсан. Зогцохгүй тэр нь монголчуудын энэ хөгжилтэй монгол хүний амьдралтай зогцохгүй тийм янз бүрийн юмныг оруулж ирээл ингээд ингэсээр байгаад тэн гутал нөгөө өөр хэлбэл залуучууд нь даган дуурайж байгаа шүү дээ. Дээр нь за солонгосын нэг баахан худлаа түүхтэй баахан энэ сонгол хөлүүдэг авцраад ингэн готлмоо. Тэрийг ингэж үзэл монголч ганцхан монголчууд биш. Солонгосын тэр бүр төрөөс нь бодлоготой. Бүр ингээд бүр том бодлогыг соёлын давталгааны бодлогыг бий болгоод Азийн орнууд руу тараагаад кино гэдэг чинь маш хүчтэй нөлөөлдөг нөлөөлөл бүхий юу шүү дээ. Үзэл сурталын зэвсэг гэж ярьдаг байсан социализмын үед. За тэгээд одоо манай хөрш Хятад Орос интерлүү ингээд давталгаа нь ингээд өргөж шүү дээ. Өргөжж байна. Гэтэл манай үндэсний өөрийн юг дээр соён дэлгэрүүлэх юм дээр төр бодлого явуулахчгүй байна. Явуулахгүй. Энэ бол ерөөсөө одоо хаанхын одоо хятадын бодлого л багт. Би хятадын бодлого л гэж боддог. Монголчуудыг ерөөсөө зугуухан нөгөө зөөлөн хүчний бодлого гэдэгтэй. Зугуухан устдад дуусгаж байгаа өр ширэнд оруулж байна. Янз бүрийн бодлогоор янз бүрийн салбаруудад үйл ажиллагаа явуулж байна. А тэрнийх нь орон дээр нэг хүн байна. Их хурлын гишүүч байдаг юм уу? Эсвэл ямар нэгэн ян тамгын газрын хүн ч байдаг юм уу? Ийм хүмүүс нь ингээд мөнгө өгсдөг тэгэл тэдний таг дууга. За мөнгөөрөө цаашаа цагдаа прокуророо худалдаж авдаг. Тэгэд өөрийнх нь буруутай үйл ажиллагаа болонголт энэ дээр баатарлаг очиж зогсоод ял шамшигтал ядыг одоо авахгүйгээр ингээд ярьсаад ингээд ах түнэш болж байгаа бодлолог ирээдүгэш бодж байгаа бодлолог. Бидний өөрсдийн монголчуудын юу гэдэг маань юухээр зэрэгэл бөө мөргөл зурхай тийм ээ тэр юугаар ингээд өөрсдийг юу яадаг газар орнтойгоо харьцдаг ард хүмүүстэйг харьцдаг ан амьтантай харьцдаг тэр үтгий хэл гэр юутайгаа хашаатайгаа хүртэл тэр юугаар харьцдаг шүү дээ. Гэтэл нэг аава намайг авраач гэвэл намайг ашиглаач гэвэл ингээд ирэхээр зэргэл тэр бол зүгээр хийсүр тийм хүн ер нь шин сонир юмд их дуртай байдаг шүү дээ. За тэгээ манад чинь одоо юу вэ? Үнэн алдартны шашин. Католик. За тэгэл нэг муурмон ч вэ нөө мүүн ч вэ нөө тэр Есүс ч вэ нөө за тэгэл юу мусульман. За тэгэл ингээд 9 шид тэнд хич ямар улсууд очих нэхэр зэрэгэл нэг тийм дундаас ошин. Ядуу зүд хоол ундгүй тэгэл ингэсэн тэгээ мөнгөгүй төгрөггүй амьдрал нь гачаалд орсон өвчин зовлонтой ийм улсууд намайг ингээд нэг аварчих байх, намайг нөө ингээд ингэчих байх гэдэг. Зүгээр ер нь шашин гэдэг бол зүгээр хоосон зүйл шүү дээ. Ерөөс хоосон зүйл шүү дээ. Тийм болохоор зөвлөлд бид нар өөртөө ухаантай бөөм өргөл гэдэг маань зүгээр ёссан шил шүү дээ. Ерөөсөө л ёссан шил. Бид нар тэнгэрээ уул усаа энэ өөрийнхөө байгалыг өөрийнхөө юу ингээд тахиж шүтээ тэрийг юу ягаад одоо мэлагаад гэдэг юм уу эсвэл тэрийг
юу ягаад гэдэг лээ дахиад ингэн гэдэг маань юу хэр зүгэл Монгол өөрийнх нь ахгүй амьдралтай хамгийн ойрхон юм дээр юм байгаа. Тэгэхээр зэрэг л одоо нөгөө залуучууд нь хөгшүүлээ сонсохгүй болсон болохоор хөгшүүл яач үглээд үчи газар битгий юу хадаас шаагаад байгаа чээ. Үчи газар лөө битгий тэр мод шаагаад байгаа чээ. Чи энд байгаа нэг ойрхон гэрийнхэн ойрхон байгаа тэр моддуудыг битгий хугалж хол явж тэнд хатсан өмхөрсөн тэр янз бүрийн юунууд байна. Төршин тэргэлэхэр моднууд байна. Тэрийгэ явж очиж байгаад битгий залхуураач байна тэр гэл ингээл энэ маань юу хөө зэрэгэл байгальтаа яаж харьцаж байна уу гэдэг асуудал гарч ирдэ. Үчи холын юунаас нь чи тархин дээрээс нь битгий юу яагаа ч тэргээр гүгэд байгаа ч тархин дээр нь очиж битгий янз бүрийн юм үйл хийгээд байгаа тэр. Үчи чиний ус авдаг газар чинь тэр байж байна шүү дээ. Тэндээс усаа аваач. Социализмын үед мундаг одоо юутай чадалтай бөөнүүд эн тэнд байсан нууцлагдмал. Өөрийнхөө тэнгэр тахлахыг хийх тэгээ нууцаар хөвчөд өндөр ууланд хүн байхгүй тийм газар очиж хийдэг байсан. Хувцас хүртэл нуудаг байсан гэл. За шаталтай мундаг лам харууд байсан. Яг хөр социализм үед бол хандан төвчлэн хийдгээд тэнд нэг хэдэн лам нар байдаг байсан. Тэдний үйл ажиллагааг бол ерөөсөө хязгаарлалтсан. А тэнд бол зүгээр хөксүүл очиж мөргөж ганданд очихоор. Одоо өөрийнхөө юу гэдэнд итгэлээр тэнд очиж ингэдэг байсан. Байдгийн. А тэгтээ ингээд юу гэдгийг мөнгөтэй болгож өгөөш, нөхөртэй болгож өгөөш, хүүхдтэй болгож өгөөш, эхнэртэй болгож өгөөч гэдэг юм уу. Ингээ бичиг бичээд тэгээд ингээд тэр хүртэн дээр наад бардаг. Тэр бол улаан цай ил биш. Дандаа нууцлагдмал ийм байсан үе л дээ. Тэр үед би ёстой жинхэнэ шашингүй хоймортой бурхангүй байсан гэж л хэлэхэд болно. Тэгээд ер нь 90 оноос хойш бол нэлээд арчсан хувьсгалын дараагаас эхшүүлээд ер нь Монголын юунууд шашны нэг хоёр урсгал байсан шүү дээ. Урсгалч байгаад шарын шашин нөгөөх нь бөө мөргөлийн юу. Ингээд хөгжиж эхэлсэн. Тэгэхэд шинэ нэг тийм учир зүггүй янз бүрийн гадны тэр Есүс, Мэсүс тэр мусульман засна тэр юу энэ тэр байгаагүй. Ерөөс байхгүй юм. Зүгээр Монголд би сайн мэддэг Есүс шүтдэг байсан нэлээд хэдэн хүмүүс байсан. Нэлээд хэдэн хүмүүс байсан. Тэрийг бол одоо яриад явах тай. Хүмүүс зүгээр эндээ нэг тийм нөлөө биш, нөлөө бүхий биш. Зүгээр өөрийн сүсэг бишрлэр тэдний шүтдэг байсан тийм хүмүүс байдаг. Хүн тэнд зүгээр итгэцсэн байгаа шүү дээ. Өөрийн хүчинд биш. Өөр юмний хүчинд итгэсэн учраас тэрийг мохор сүсэх гээд байгаа шүү дээ. Ямар шандал нэг бүхэл юмнууд нь яг хор зэрэгэл одоо шашин зэтгэлээ гээл. Буддын шашинтан, манайх буддын шашинтай гээл ингээд нэг лам авцрал за юу ягаараа намайг баяжуулаад өгөөч гэхдээ одоо тэр нөгөө хинтэл ижлэх шүү дээ. Нөгөө төрөвчөндөө 20 мянган төгрөг ингээд дандаа тий. Ингээл тэн дээр ингээд ирээд байгаа улсууд гэдэг чинь дандаа ингээд харахад л дандаа яд үзүүд. Зинхэнэ мухар сүсэг үү тий. Үгүй эн чинь мухар шүү дээ. Ерөөсөө мухар шүү дээ. Үгүй чи төрөвчөндөө 20 мянган төгрөгийгээ тэр яагаад ингээл даллаа тэгээд баяжсан хүн байгаа болов уу мэдэхгүй би. Хөдөн малынхаа буянаар сайхан амьдарч байна гэдэг нэг амар юм. Алт манад болсон зураг л үү? Тий. Хэдэн мал гэдэг маань нөгөө хүмүүсээ хэлж байгаа шүү дээ. Гэх чинь энэ бол цэвэр мухар сүсэг. Ер нь тийм тарих угаалт л яваад байна уу, тий? Тий. Ер нь тэгж л ойлгож байна. Ерөөсөө хүмүүсийг л ер нь өөрийнхөө юунд татах ажлуудыг л хийгээд байгаа шүү дээ. Татах ажлуудыг.
Тэгээд дараа нь нэг юуныхаа ашиг орлогынхаа 10% гэдэг юм уу. Гандан дээр очоод ингэхэд юу өөрийнхөө шүсгүй ширлэр та мөнгө өг гэдэг ч юм уу. Ийм байдлаар ингээд за наа захна гэхэд л за бөө мөргөлийн талаар ярил л да. Бөө. Мэдгүй. Миний сонссноор бол сайн бөө, муу бөө, хуурамч мөө, бөө жинхэнэ бөө гэдэг ингээд ярьдаг юм байна. Ярьдаг юм байна. Тэгээ хуурамч бөөн дээр бөө дээр ингээд за яваад очих гэхэд одоо би нэг түүх ярил л да. Чи намайг багш гисэнгүү гэд эмгтэн хүнийг. Хаа байсан тэр ховд усад байгаа бөө Улаанбаатард байгаа нэг хүүхнийг дууддаг гэж байгаа. Ир багш нь дуудаж байна. Унтж явддаг. Энэ бөө мөн үү гэдэг асуудал бий болно шүү дээ. А тэгээд нөгөөтгэн тэрүүндээ итгээд ингэсэн байжгаа тэгээд элирээд олоорад тэгээд шар хатан төвтөөд ингээд ингээ бүр нэг тийм юм хүний сэтгэлийг оюун санааг тийм болтол нь хуурамчаар эргүүлж чаддаг ба шүү дээ. Эргүүлж. Нөхөртэй хүнийг нөхөртэй хүүхнийг уруу татаж бүр бүр эли балай болтол нь болгоод тэгээд ингээд явладаад би чиний нөхрөөс чинь нөхрөөс чинь чамайг харамлж гээд тэгээд би чамд хайртай, чи надад хайртай яагаад хайр вэ гэхээр зэрэг одоо эцэг өвгөн аав бурхан чивд хоёрыг хайрлуулсан. Бурханы хайраар чивд хоёр хоорондоо хайрлсан. Тийм болохоор би чамд бүх юмаа зориулах ёстой, чи над бүх юмаа зориулах. Гэхдээ бүр тэгж эргүүлээд нөхрөөш нь одоо 3 4 хүүхдтэй байхад тэр амьдралыг эвдээд нөхрөөс нь салгаад тэр хүн биш дээ нөхрөөсөө салъя гэсэн бодол байхгүй юм гэдэг. А гэтэл бурхны тухай худлаа яриад ингээл толгойг нь эргүүлсээр байгаад гэсэн чинь бурхандаа итгэхэд нөгөө нөхөр хүүхдүүдэд хайрхаа байгаад гэрүүл салж байгаа юм. Гэхдээ чинь иймэрхүү сөрөг нөлөөлөлд маш их байгаа. Гэхдээ тэр үтгэ хэл одоо за төмрэх аа. Би тэнийс мөнгө авахгүй. Би мөнгө авахгүй. Уг нь иймэрхүү үйл хийлж байгаа хүн бол нэг сая төгрөг өгдөг юм л да. Тэгээд сая төгрөг гэхээр зэрэг танаас авах хаашаа яач юм. Одоо би таны үйлийг хийж өгч болох юм. Тэгээд би хийдгүй юм л да. Гэтэ таныг бодоод хий. Тэгээд танаас сая төгрөг авах хаашаа юм. Зүгээр нэг дэнчин гэж нэг юм байдаг юм л да. Тэгээд дэнчингээ та яах вэ? Өчг их шиг. Би урдаас нь хэлж байгаа юм. Гэхдээ та үйлээ хийгээд өгч. Хэрвээ таны үйлээр миний амьдрал, миний одоо юу ажил, миний мөнгө төгрөг ингэ сайхан болох юм бол би танд юугаар ч хариулахгүй. Эхлээд хийгээд өгч. Тэгэд мөнгө ав. А та надад нэг хоног заагаад хэл. За та бол одоо 3 сарын дотор ийм ийм болох юм байна, тэх юм байна гэдэг ингээд хэлээд өгч. 6 сарын дотор ч гэдэг юм. За тэгэн гут ч одоо үнэхээр яг тийм болох юм бол би. Тэгтээ би зүгээр таны амаар би баяж чинь, таны амаар би эхнэр нөхөртэйгөө эргэж сууна. Таны амаар миний ажил төрөлд сайхан болно гэж итгэхгүй. Хүний амаар би итгэхгүй. Би өөр ажиллах хэрэгтэй. Ажиллаж байж миний хувь заяа шийдэгдэх хэрэгтэй. Би ухаарч байж амьдрал тгшэрх хэрэгтэй. Тэм үү? Тийм шүү дээ. А би хямхтай, би тоочтой байж ээж мөнгө төрхтэй болох хэрэгтэй. А энэ дэр дэм өгөх юмнууд л би танаас хүсэж байгаа болохоос би за чи 3 сарын дотор баяжих юм байна гэд би гэртээ 3 сарын дотор баяжнаа гэд гэртээ гүвтээд байх юм бол юу шалгуу тэрүүн шиг худлаа юм хаач байх вэ? Хаач байх? Зүгээр одоо яг мундаг мундаг бөө одоо утгнууд зөндөө олон байсан гэндээ Монголд. Би зүгээр тэрийг сонсчихсон. Ялангуяа хөвсгөлд тийм ээ. За юу тайгын
одоо цаатан гэдэг юм уу, дархад гэдэг юм уу, мундаг мундаг бөөнүүд, за тэднэрээс уламжилж ирсэн ийм өөрийнхөө үйл юу хийдэг энэ улсад байдаг юм лээ. Тэгтэл хичнээн мундаг байлаач гэсэн зүгээр би сонсчсэн юу гэхээр зэрэг ирэх гэж байгаа аюулыг мэдэрдэг. Тэр хүн гараад юу тохиолдох нь вэ гэдгийг мэдэрдэг. Юу тохиолдчиход ирсэн бэ гэдгийг мэдэрдэг. Тийм л байсан болохоос биш. Хүний амьдралыг заа чи сарын дараа 1000 малтай болох юм байна гэж хэддэг бүү би сонсоогүй. Гэх чинь нэг иймэрхүү юмнууд болоод ирэхээр зэрэг нэг хуурамч ч юм уу, үнэн ч юм уу бүүмэд. Тэгээд нэг хуур үнэн бөөгөөс хуурамч нь их юм шиг байна. Их байгаа юм шиг байна. Хүмүүсийг энэ тэнд очивол одоо хуучны лам нар нөгөө гэрт нь алтан бөгж байгааг мэдчихээд хурж онг замрын гоо танад нэг шар юм байна. Шар юм байна. Нэг дугу юм уу та? Гэхдээ ингэж яснаал тэгсэн нөгөөтх нь нөгөө алтаа л удаа шүү. Алтан бөгжөөл бодно үү? Оо тийм авдрын болон та яг тийм байх шүү. Тэр наатхигаа гарлаган даа. Гарга. Хай. Тэн тай, эн тай. Тийм газар зүүн зүг юу одоо нөгөө юу лээ шүл газар хонингөрүүл болж төрж маргашин юугар үү? Мант нар мантаас өмнө зүүн урагшаа нүү гэдэгтэй ижилхэн тийм юм хэлж байгаа. Гэт нөгөө хамаг юм аа хүмүүс ингээ өргөл барьчин гэм үү. Уу би одоо энийг далдруулна гэж явах уу? Лам багш танд өргөч чи та яасан? Оо нэг тоохгүй. Оо тэн тавьчих. Аа хэвэн хүн. Тийм сонин юмнуудыг хүний тэр сэтгэл санаа хийдэг юм байна. Та ер нь амьдралтаа ер нь ийм асуудлуудтай их таарч ирсэн юм шиг юм. Үндүү таарч ирсэн. Тийм үү. Би одоо юу ийш таарахтай юм шин. Уран бүтээл хийгээ явж явах үедээ ч үед юм уу, янз бүрийн юм. За тэгээд кинонд тоглож явах үед нь бөөд тоглож байгаа усуд мусуудаа сонсох, мөнсхос гүшүүлээд тэдрийн одоохондоо бөөгийн тэр өмсгөл тэр юунуудын яаж өмсдгүү, яадгүү, идгүү, юу юу хэрэгтэй байдгийг гурвалжин болохоор ямар болдгийг, дугуй болохоор ямар болдгийг, тал болохоор ямар болдгийг энэ тэрийгээд ингээд их л юм сонсчлаа хингэргүүдийнх нь тухай тэгээд энэ маш олон одоо юм шашнууд байгаад байдаг. Дундуура маш олон ийм одоо урсгалууд байна. Есүс гэчихэн өчнөө урсгал, шарын шишин гэдэгчэн өчнөө урсгал. А бөө мөрөлөнгүүд л үнэн зөвнөдөдгөө маш олон хүмүүс байгаад байна. Тэр нөө ядраа зовоод ирсэн хүмүүсийнхээ одоо юу гэдэг нь тэр зовлон дээр нь тоолт хийдэг тийм ээ. А тэнгуэтлээд нэг л өөрсдөө нэг шитэнтэй адилхан гэж зүүрлдэг. Нөгөөдөл нь тэмдэн гитэгдэг. Нэг юм хийлгэнгүүд л одоо тэр нь шууд илби юм шиг алга уруулах дайны нөгөөд нь бүтчдэг. Гэх мэтлэн юм уу уран янсаг уруу тансаг юм өгөнд нь одоо хуутагдаад байна уу тийм ээ. Тэр иргэд маань өөрөө энийг бас жоохон шүүлтүртэй хүлээж авахгүй байна уу? Хүмүүсийг ажихгүй байна уу тийм ээ. Монголчуудын нэг эртний үг өгдөг шттэ. Одоо ганцхан тухайн үедээ бол шарын шашин байсан болохоос биш, бүдүүн шашин тийм ээ байсан болохоос биш. Одоо нэг шиг ийм олон шашинтай байгаагүй үед ийм үг гарсан байдаг шттэ. Зуд болоход нохой таргалдаг, зовлон болоход лам таргалдаг гэж үг. Одоо бол ерөөсөө яг тэр үг бол зүгээр яг зовлон болоход лам биш. Одоо юу гэдэг нь янз бүрийн шашингууд л юу бүдүүрх байх л да. Одоо бид нар чинь таргалдаг л гэж яриад байдаг гэтэл одоо баяжин гэдэг үгээр солигдоод байна шүү дээ. За одоо бөө мөргөлөхөд л одоо энэ хуурамч ч байна, худлаа үнэн ч байна, зарим нь мөнгөний төлөө явж байгаа ч хүн байна, юу чин үннээсээ хүний төлөө явж байгаа ч хүн байна, янз бүрэн байна. А гэвчих тэрийг ялгаж салгах, тэр чухам ямар шугам үйл хийгээд байна гэдгийг шүүлтүүрээр шүүж хагаад өөрөө өөртөө ашигтай юм ин олж ав бол уг нь зөвхөн юм шиг санагдах юм. Мэдээж асуудал хүн өөрийн шүтэж бишигдэг тийм ээ. Ийм юм байлгүй л яг. Гэхдээ надад бол би бол одоо долоон бурхны гих шүтдэг юм. Долоон бурхан. Өөрийнхөө долоон бурхны ингээ харахад долоон бурхны хоёр дахьд гэж сүүлээс хоёр дахьд нь миний хот хоёр дахьд нь хажуу талд нэг үтхэн одоо гэдэг нь тэрийг миний хот гэж тэд рүүгээ би дандаа хандаж дуулж оройдоо явахтаа ингээд одмын бишмда хайртай мэрсэ гэж ингэж ярьдаг юм гойж байгаагүй зүгээр яхаа тэгж явддаг а
уулус анг өрөө ажилжуулж жуулчлалтар явж байхдаа би тэр байнг тэр юу гэдэг нутгийн хүмүүсийн шүтдэг биширдэг тэр хайрхнууд тэднэрт бол би заавал юм өргөдөг. Тий, өөрийнхөө байгаа юм аа л өргөдөг нэг борцогч байдаг юм уу. Эвэлдэ аваарай л гэдэг. Тэнгэр минь ата таван тэнгэр минь гэдэг ч юм уу тэр тэнгэрт байгаа аав ээжигээ харж дурсаж тэр тэдэн лүгэ юу ядаг өөрийнхөө үгийг хэлж явдаг. За гол ус байвал одоо захавд би очиж дур юу тухнда өргөдгийг тэр нутгийн ус гэдэг мань аршаан л гэсэн үг тэр нутгийнхэн да. Харин одоо би бол одоо хотын хэрэгжилттэй хүн явж чад уснаас нь ажиллаад тэгээд ингээд нэг мөрөгтэй бол би нэг Мөнх Тэнгэрийн өвчин төр гэдэг кинон тоглохоос тоглоснаас хойш бол би бүшөө хүзүүндээ зүгээд тэнгэртэй мөрөгдөг. Бурхан алдунд очиод би бас бурхан алдунд мөрөгдөг. Энэ бол монгол хүний шүтдэг хайрхан тийм том юу тийм болохоор зэрэг үсэ би яг л тэнгэр шүтдэг монголчуудад өөрөөсдөг. Энэ монголын маань одоо уул ус, урмал амтан одоо бүгд амттай тийм. Одоо залуучууд бид нар болохоор яг юу үсэд байна гэхэлэр ер нь бол энэ монголынхаа энэ уул усыг хайрламаар байна, хүндэлмээр байна тийм. За заавал нэг ямар нэгэн байдлаар тэнгэр үзлээ шүтгэнгүүд ямар нэгэн бөөд очиж мөргөж гугаал тийм биш. Ер нь бол бидний шүтг шүтэн яг юу юм бэ? Уул ус эцэг их өвөгдөөц. А дээрэс нь бас энэ одоо настай хөгшчүүдийнхээ үгийг их сайн сонсож ингэж явахгүй бол бид нар өөрсдөө энэ өв соёлоо алдаад байгаа юм биш үү л гэж гоцны үндсэн дээрээс л энэ нэвтрүүлэг хийж та хэдийгээ бас оруулж ирж урьж нэвтрүүлгээрээ бас нэг та хэдийгээ дуу хоолойг бас дамжуулах тийм л зоригтой байна. Юм бол уламжлалтай шүү дээ. Харин тийм. Уламжлал. Өвгдээсийнхэн үлдээсэн өв хөрөнгө тэр өвгдээсийнхээ үлдээсэн тэр идэл чиргэлжсэн зүйлүүдийг бид нар яаж нандгаж хадгалдаг вүлээ. Энэ бол ерөөсөө л монгол хүний өөрийнх нь оюун санаанд бий болсон тэр уламжлалаасаа шүтэж бишигч өөрийнхөө амьдралыг цаашд нь авч явахад яавал дээрүү яавал сайхан болох уу яавал мал олонтой тийм ээ амьдрал маань сайхан өнөр өтгөн байх уу гэдэг юм шин өвдөцлөөс л уламжлагдж ирсэн юм шүүд. Тийм болохоор зэрэг уул ус тэр тэнгэр хангаа тэр хайрхана шүтэн гэдэг чинь өвдөцлөөс л уламжилж ирсэн. Эцэг маань гэдэг юм уу их маань өнгөрөхтэй за миний хүү энэ хойд хайрхана шүтэж бишээр тахиж яваарэ. Он удаан жил эцэг өвгд элэн чулан чинь энэ хайрхны үүрт нутаглаж энэ хайрхны амьдрал нь ингэж хэсгэлж хөгжиж байсан шүү. Гэд ирэхээр зэрэг хүний ухамсар явдаг гэж байна. Явдаг гэж байна. Өвгд эцэг ухамсар энэ тэнд явдаг л юм гин. Тэнгэрд ингээд ухамсар гэдэг нь би юу хаад одоо сүүлийн үеэр хэлэх юм бол сүнсэл юм байна л да. Тэгээд ингэж байхдаа миний хүү, миний одоо удам тийм ээ хэрхэн яаж явж өгнө гэдгийг харж ядгийн байна л да. Муу явж ивэл төсч явах гэж, сайн явж ивэл улам сайн явуулах гэж. А тэгээд өөрийнхөө шүтэж биширч өөрийгөө эдэл ширгэлжүүлсэн тэр өөрийнх нь өв хөрөнгөч гэдэг юм уу тэр юмнуудаа улам ажтайхан болгож байвч чадж гэнүү чадахгүй байна. За манай монголчууд тэнгэр нь хайжсан гэж ярьдаг. Тэгж чадахгүй бол тэнгэр нь үнэхээр хайдаг юм билээ. Хайдаг. Тэр хүн бүх юм нь бүтлгүй болж, бүх амьдрал нь уруудаж, бүх юм нь ингэ. Энэ юутай холбоотой гэхээр нэг өвдөцийн тэр уламжлал юутай холбоотой. Өөрийнх нь гал голомтыг авж явах чадахгүй бол тэгэл тэр аль сүнөө шүү дээ. Байхгүй тэр хүн сүнөө байхгүй. Тэнгэр нь хаяал байхгүй. Зүгээр залуучуудаа захихад бол өвөг дээдсээс уламжилж ирсэн тэр ёс заншил өв уламжлалыг ерөөсө битгий юм мартаач ээ тэрийг та нар өргөлж өргөлжлүүлж яваач ээ тэгвэл та нарын тэнгэр чинь харж явна шүү гэдгийг би хэлэх гээд байгаа юм. Нөгөөтэйгүр энэ өв уламжлалыг дагаж энэ өв уламжлалаа ёс заншлаа алдахгүйгээр явах юм бол чи эх орноо
тийм ээ, ард түмнээ энэ газар шороогон эрх чөлөөгөн хайрлж чаддаг ийм хүн болж төлөвшин шүү гэж би хэлмээр байгаа юм. А Тэнгэр бурхнаа тахиж хөтнө гэдэг маань юу хөөр зэрэгэл аав ээжийнхээ төрсөн газар, өөрийнхөө төрсөн газар, тэр хавийнхаа уул ус мод эднийг хайрлаж хамгаалаж муу зүйл хийж байгаа хүнд шуудхан хэлж өгч тэрийгээ засаж залруулахад нь тусалж үр хүүхдэдээ захиж ингэж байж гүмээ чинь Монгол гэдэг за юу би бүр албаар хэлж байгаа үндэсний гэдэг Монгол үндэсний а одоо юу гэдэг юм Монгол үндэстэн гэдэг маань хүн буруугаар ойлголт магадгүй бүх манай энэ Монгол улсын газар шорон дээр байгаа бүх үндэстэнүүд орно шүү дээ. Бүгд эднэр чинь бүгдээрээ л өөр өөрийн юусэн зөгцсөн тийм ёс заншил өв уламжил байгаа шүү дээ. Тэр болгон чинь ингэж улам бадарч тэр нь гэртээ тэргүй Монгол гэдэг юмар зангидагдж байгаа учраас Монгол орныхон төлөө л оюун санаа чинь ажилдаг болон шүүл гэж би захимаар байна. Тэгээд элдв муу зүйл, буруу зүйл, элдв хуурамч зүйлд бүү итгэхэр хэл гэж хэлмээр байна. Өөрийн гэсэн чиг шугам ямар ч салаа мөчр байхгүйгээр өөрийн гэсэн өв уламжил, өөрийн гэсэн ёс заншил, өөрийн гэсэн овг, үр удам яг чигээрэл байж чадхал юм бол энэ хаашаач хөдлөхгүй. Хаанаас ч ямар ч хүч орж ирээд тэрийг тасалж юм уу, мөрийлгэж гэдэг юм уу, тэр дотор орж амьдрна гэвэл тэр юус байхгүй. Тийм болохоор зэрэг элдв шашны энэ урсгалуудад бүү автаач яа. Ян зүрийн ихтгэл үнэмшилгүй зүйлд бүү хандаач ээ. Янц бүрийн өөрийн биш юмд битгий тэр оюун санаагаа ингэж зарцуулж байгаа ч бидэнд ганцхан хэрэгтэй зүйл маань өгөхөр зэрэг үе удам тэр маань үр хөвгчүүд үр хөвгүүд үр хөвгт маань ирээдүйд хэрхэн яаж явах вэ амьдрал нь хэр зэрэг шулуун байх вэ а өнөөдрийн байгаль маань өнөөдрийн уул ус маань хэрхэн сэргэж одоо бидний нүдийг баясгаж байх энэ асуудал та нараас л хамаарна. Тийм болохоор зэрэг байгаль ус уул усаа хамгаалаж үр удмаа өөрийн гэсэн чиг бодлогоор хүмүүжүүлж элдв янзын хуурамч худалж тэр янзрын тэр шашны урсгалуудад автахгүйгээр Монгол гэдэг үндэснээ л аваад явж чадах юм бол бид хөгжихдгөө амархан байна. Одоо төмөрөх одоо энэ юу байна? Одоо нэг хэсэгээ бодох юм бол залуучууд бас гоё гарч ирээд байна. Одоо Монголоо тэгэлгүй яг Монголоороо байдаг болчихсон шүү дээ. Ер нь бол Монгол сэтгэлгээ нь маш их өндөр ингээ гарчихсан. Ягаад гэхээр зайгу одоо биднүүсийн үе шүү дээ залуучууд маань. Ягаад гэхээр одоо нэг хэсэг бол нэг дараатай байлаа шүү дээ. Соц нийгэм үе ч гэх юм уу тийм ээ хамаг юм дараатай нууцтай байсан. Одоо залуучууд нь ингээ сэргээ гараад ирсэн чинь биднүүсийн хүүхдүүдээр дүүнрээр оролдоод байгаа юм шиг санагдаад байгаа. Надад ягаад гэвэл хэл бичгэнд нь хүртэл өөрчлөлт оруулаад тэр одоо хар багаас одоо нөгөө нэг ирлий зэмшиг хүүхдүүд гарч ирээд байгаа байхгүй хэд их нөгөө Монголоо ингээд алдцсан. Монголынхаа одоо юу гэдэг нь дуугаа мэдхгүй биш гадаадар дуудаулж байгаа хүүхдүүд байгаа даа. Тэгээ хэд их одоо ингэж гадны соёлыг тэр хүүхдүүдтэй ингэж зүйлээд байх нь зөв. Энэ маань ингэж явсараан байгаа нөгөө хүүхдүүд маань монголчгүй гадаадчгүй хоёрын хооронд ирлий зэм болчих өдөө. Монголоор цаан ярь чадахгүй байж монголынхаа соёлыг ингэж хойшоо ингэж түлхэгдэг гадны харин соёлыг ингэж өөртөө ингэ шингээсэн тэрнгээр ингэ амьдрдаг юм болчих үүтэй гэдэг надад нэг юм айдас байгаад байдаг. Тэгээ одоо бүр ингэ хэл бичлүү нүрт орчлоо шүү дээ. Үгнүүдийн өөрчлөлт наадах чинь бүр чиний миний битгий хэл үндэсний аюул байхгүй. Харин тийм.
гадны зөвлөн хүчний бодлогын дагуу залуучуудыг өөрийн өв соёл төр ёс заншлаас холдуулах. Одоо хэлийн өөрчлөх, санаа бодлын гадны хөгжилтэй орнуудын соёл руу чиглүүлэх, өөрийнх нь үндсэн соёлоос ингэж бүр ингэж тасалж, бүр ингэж салгаж хүмүүжүүлэх ийм бодлогуудыг зүгээр гаднаас нөлөөлж байгаа. А энд нь хийж байгаа монголчууд. Монголчууд байгаа шүү. Өөрөстэй монголчууд. Тэд нар гаднаас санхүүжж байгаа. Гаднаас санхүүжснээ хэрээр тэр өөрийн улсынхаа соёл, хэл одоо өв уламжлалыг тас цохиж хайж байгаа юм. Тэд нар өөрсдөө мэдхгүй яваа. Мэдхгүй байгаа. Одоо юу гэдэг нь гипносонд орсон гэдэг юм хар тамхи тариулаад элие балаа болчихсон улсууд юм шиг л ийм ажил үйл шиг хийж байгаа. Энэ асуудлыг бол одооноос эхлээд төр маш том анхааралтай авч өөрийн үндэсний өөрийн шашны гэдэг юм уу. Одоо би бөө мөргөлийг шашин гэж хэлээд байна. Одоо яг бөөнүүд бол бид шашин биш гэж ярьж байгаа тийм мөргөлийн юу Тэнгэр хангагаа гэж бид нар бол юутайгаа байгальтайгаа ойрхон байдаг гэж ярьж байгаа юмнууд ингээд ирэхэр зэрэг энэ тал руу багаас нь хөгжүүлэх хэрэгтэй юм шиг. Одоо боловсруулын яамнаас гаргаж байгаа тэр нэг янз бүрийн хэл өөрчилж байгаа нэг асуудал бол үнэндээ миний хувьд л бол энэ хүмүүс бол монгол улсууд биш. Гадны нөлөөтэй, гаднаас санхүүждэг монгол улсын хэл соёлыг бүр устгах ийм зорилго агуулсан ийм улсууд гэж би боддог. Тэр үеийн хэл 10 жилийн хүүхдүүдийн номон дээр хүртэл юу яж байгаа шьт. Хүүхд нь аав нь ээжийн зодод хахаар хүүхд нь авдранд орж нуугдаад. Тэгээд аав нь орой хурж ирэнгүүтэй ээж нь зодхоор нь зэрэг авдранаас өвсөрж гараад аавыгаа ээжтэйгээ нийл зодж халаад амар сайхандаа жаргачээ. Энэ юу гэсэн үг вэ? Харин тийм. Гүй одоо монгол хүн чинь морь ярьдаг үү шүү дээ. Морь гэж яа. Миний морь. Би морьтой хүн. Би морьтой монгол. Морь одоо бидний шүтэн. Тэгсэн чинь илжиг болгосон яриад байна. Илжигэн илжин дээрээ имэлэн дохоод илжгийн хөтлөөд унахгүй хайрлаад байгаа юм гинэ. Хөтлөө тэгээ явгүй. Хужаа ерөөсөө яг дүрслэгж байгаа нь хужаа л харагдж байгаа шүү. Дээр үед нэг илжиг хөтлөөд нэг урдаас шахаага мөрөндөө зүүчээ хөл нүцгэн нэг улын элэхгүй тулд шахаага юучдаг юм байна л да. Мөрөн дээр юудаг юм уу эсвэл нэг модны ярдлага тэгээд дилжгийн хөтлөө тэгээд хөл нүцгэн ингээ явган явдаг явж орж ирж Монголд ирээд баяжсан хятын тухайн тэр гэж ярдیں۔ Гэхдээ тэгсэн чинь одоо илжгийн ирээд эхэлж байгаа. Ингээд боловсрлын яам тэр чэдв сүрэн гэдэг сайд байсан. Тэр юу хийж байна? Юу бодож байна? Юу ухаарч ингэж энэ хэл соёлоо ингэж устгаж байна гэдэг. Тэр хамт ажиллаж байгаа тэр эрдэмтний хүртэл бодох бодол байна уу, байхгүй юу гэдэг асуудал байна. Чихний чимхтэй монгол хэл гэж эренчмгөө хэлсэн байдаг шин. Аялгуу сайхан монгол, чихний чимхтэй аялгуу сайхан монгол хэл. Хилчнээм баялаг хэлвэ. Гэтэл энийг одоо юу гэнэ Монгол хэлний үгсийн сангаас 200 үгийг хасаад тэгээд нэг байцаа гэдэг юм ин байцаа болгоод ингээд хятад үг рүү үр улам дөхүүлээд ингээд энэ бол зүгээр л Монголын төлөө хийж байгаа босромог явдал гэж би бодож байна. Тийм болохоор зэрэг энэ дээр нь бид нар ч гэсэн бас бодох хэрэгтэй. Одоо хүүхдүүд би боддгийн хүүхдүүдийг 10 жилийн зүгээр сургуульд орхоос нь ихсүүлэл Монгол гэдэг Монгол хайртай гэдэг энийг нь биш зүрхийн Монголын төлөө гэдэг ийм цохилтдаг зүрхтэй болгох хэрэгтэй. Миний судсаар Монгол гэдэг халах Монгол гэдэг юм уу?
эсвэл Боржгон гэдэг ч гэдэг юм уу, эсвэл Чингисийн Монгол гэдэг юм уу, эсвэл тэр юу гэдэг Хиад Боржгон ч байдаг юм уу, Хиан ч байдаг юм уу, за тэр хүн нүүч байна уу, тэр Сэн нүүч байна уу, энэ хүмүүсийн өв өвгдээсэн юм цус бүргэлж хөөсөрч байдаг шүү гэж ингэж боддог тийм хүн байх л юм бол Монголын төлөө байна. Монголд Монголын төлөө зүрхийн ажиллаж, Монголын төлөө хайртай болгож чадвал бид Монголоо аварч үлдэж чадна. Зүрхээрээ бид нар, тархиараа биш, зүрхээрээ. Тархиндаа бид нар боловсрох хэрэгтэй. Монголын төлөө гэдэг боловсролыг олж авах хэрэгтэй. Дараа нь тэр боловсролыг зүрхээрээ дамжуулж гарах хэрэгтэй. Ийм л юм байх юм байна шүү дээ. Бид нар яагаад Тэнгэр хангагаан, бид нар яагаад ус уулаан, яа өвгдөөцсөн, өөрийнхөө гэр орон амжиргаагаан, малчин, нүүдэлчин Монголын төлөө зүрхэн өгсөн өвгдөөц бүр амиан өгсөн гүйлүүд амьдараа зоосны нөхөр шахуулж үхэж байсан тэр өвгдөөц бодож болохгүй байна вэ гэж юу орж ирээд байгаа хгүй бодол орж ирээд байгаа хгүй хүсэд амьдараа махаш олуулж амьдараа зоосны нөхөр шахуулж амьдараа тэр нуруу нугасаа хоглуулж хүүхдээ хүртэл толгойг нь ахуулаад жигнүүлээд үдийн хоол болгож урдаа тавиулах хүртэл юмд хөрсөн тэр зүрх сэтгэлээрээ Монголын төлөө гэж гүйж авсан улсууд маань одоо бидний харж байгаа шүү дээ. Тэнгэрээс харж байгаа. Иш зайлгүй эдгэр маань ингэж явах гэж дээ гэж. Тийм болохоор бид нар тэнгэрийн шүтгэх хэрэгтэй залуучуудаа. Бид нар уул ус байглаан шүтгэх хэрэгтэй. Ингэж бид нар Монголоо монгол чигээр нь авч үлдэн шүү. Бас нэг юм юм байна тэмрэх энэ одоо энэ залуучуудад ингээд лекц мэкс тавьж байгаа нэ мал ирдэн гээд нэг нөхөр байна л та. Одоо Чингис хаан бол баг урд цугийн хүн байсан энэ төр гэж яриад цагаан сар бол ядуучуудын одоо очиж золгодог байсан. Ядуучууд баячуудтай очдог байсан гэж яриад ер нь найр наадам бол баг наадам баг хийгээд хэрэггүй гэж яриад энэ ингээд залуучуудад ийм ухуулах сурчлага амар хийж байгаа юм. Энэ талаар бол би бол амар эсэргүүцдэг юм байхгүй. Ер нь бол яагаад тийм Монгол гэдэг үр нь байна. Эм чинь Монгол гэдэг улс байгаа даа байхгүй. Тэгэхээр зүгээр хин нэгэн нөхөр тэгж одоо залуучуудад дандаа тийм лекц тавьж байгаа байхгүй. Ер нь бол энэ бол би миний хувьд л одоо яг залуу хүний хувьд бол үнэхээр харахаар үнэхээр за яг шудрах хэлээ зүгээр ойлгохтдаг байхгүй. Яг үндэ хэлгээд. Тэгээд тэдэр нь ингээд залуучууд сонсоод инээгээд байгаа тий. Тэр ингээд зүгээр Монголын зүг ингээд дормжлаад байгаа юм санагдаад байна. Та энэ талаар яг юу гэж боддог юм? Эхлээд мал эрдэнэ нэг тийм сонин сонин юмнууд яриад ирсэн юм аа. Чингис бол Монгол хүн биш гэж их шиг Монголын эзэнт гүрэн байхгүй байсан тийм гүрэн байгаагүй энэ төр гэж шиг шиг нэг тийм. Тэгтэнд би бүр энэ ямар зөвөн амтан бэ гэж би боддог байсан. Дараа нэг овоо гайгүй болж ирсэн юм аа. Зөв ч юм шиг зөв яриад байгаа юм шиг. Тэгэд би ингээд ойлгох гэж их хичээсэн л дээ. Энэ хүн бүр ингээд дотор нь бачимдаад. Тэгэд монголчуудын энэ мартагдсан тэр энэ ардлын баг тэрхэнд үлдсэн нэг жаахан үлдсэн юмнуудын ингээд сэтрэх гэж ингээд яриад байгаа юм болов гэж бодсон. Албаар тэгж яриад байна гэж би бодсон. Тэгэхэр зэрэг эсэргүүцээд Монгол төм байсан юм байсан гэд ингээд янз бүр ингээд яриад ирэхээр зэрэг хүмүүс татагдаад ингээд тэгэн гутал нэг одоо дараа нь за би иймийн тулд ингэж ярьсан юм а гих болов гэж би боддог байсан. Гэтэ ер нь тэгэхгүй л байгаа юм шиг тайлбарлаад байгаа юм даа. Зүгээр би сүйд бодохдоо зүгээр энэ гаднаас мөнгө авчихсан. Тэгээ Монголыг үгүйшгэж байгаа одоо юу гэдгийг үгүйшгэх гэх юм уу? Тийм үе юм болов гэж бодсон. Философч гэсэн. Философч мундаг сайн философч юм гэсэн. Тэгээд би тэрийг бол нэг зүгээр үгүйшгэж хоосон юм философч л гэж би бодоод байдаг шүү дээ. Энэ Монголын өв уламжлалаар хөгжүүлэх гэдэг юм уу тийм ээ. Монголын ясаншил уламжилж ирсэн тэр өөрсдийнх нь Монгол гэдэг цус ингээд суцаар ингээд бүрглэх ийм оюун санааг их бүдгэрүүлэх
ийм үйлдэлүүд ихийгдэж байна л да. Өөрөөр хэлэх юм зургатаар тань мэдэх юм. За одоо философч байдаг юм уу тийм ээ? Энэ түүхийн гэдэг ч юм уу эсвэл одоо өвдөцсөн маань баатарлаг үйлдэлүүд а тэднэр хүмүүжүүлэх энэ ачаал бүтэлтэй тийм нэвтрүүлүүд юуч байхгүй. Юуч байхгүй. За одоо драмын театр гэдэг нэг ганцхан театр байна да. Зайлвал гадны л жүжигүүдийг тавиад байгаа болохоос биш Монголын өөрийнх нь уламжлагдж ирсэн үндэсний одоо тэр классик зохиолуудыг жүжиг болгож тавьж байгаа байхгүй. Залуучууд гараад ирлээ. Кинонууд хийлээ. Би чамд хайртай эсвэл уаа хашгиралдаал хутг шүвг болоод алалцаал зодолдол ингээл юугаар дуусчих. Эсвэл нэг хайр дурлал, хайр дурлал гарахаараа зэрэг л нэг тийм сонин нэг би чамд хайртай гэдээ байшин дээр зүсэрдэг ч юм уу. Эсвэл нэг охины төлөө хоёр залууд алцдаг ч юм уу. Дандаа ийм гадны. Монголчууд хизээ тийм хайр сэтгэлтэй байсан юм бэ? Хизээ тийм дурлалтай байсан юм бэ? Хизээ тийм айлгэр байсан юм бэ? Хизээ тийм юу байсан юм бэ? Эхнэр нөхөр байсан юм бэ? 13-та 14-та хоёр хүү охин хоёрыг аав ээж нүүд нь юу гэр бариад тэр хоёрт хөрөнгө таслаад эхнэр нөхөр болгоод суулгасан байна. Тэр хоёр нь гэрийнхэн хоймрт шагаагаар айл гэр болоод тоглож байна гэсэн. Аав ээж хоёр болсон. Магадгүй нэг 2-3 жилийн дараа аав ээж хоёр болно шүү дээ. Тэгэд хүүгийнх нь аав ээж хоёр чи ирдэг юм уу яадаг юм? Сургамж. Дандаа сургамж. Дандаа сургамж. Гэхдээ миний ээж гэхэд л байнгал зүүр үгээр намаа загинддаг л байсан байхгүй. Нохон толгой хэрэн дээр тавих шорон дээр өнхөрнө гэж чи ер нь юу ойлгодог юм бэ гэж заяа. А эсвэл ерөөсөө нэг юм итчихэл хичээлдээ шавахгүй ингээд суухаар зэрэг зуур мэд зүтгэлэнгаараа гот гот хийсэн тий гэж загинана. Тэгээ ян зүрийн тим юмар ингээд хөксчүүл маа надаа тэгэж тэр нь эргээд байнга толгойд бодогдож үнэхээр өөрийнхөө үр хөвгтэй хүртэл загнахтай хүртэл тэргээр загнахаар зэрэг бас л нөгөө нэг далтуур ингэж хүмүүжүүлэх ашаал бүтэлтэй юмнууд нь гарч ирээд байгаа хэрэг. Тэгэл энэ юу вэ? Ерөөсөө би түрүү ярьсан тэр боловсруулалтын яам ч юм уу, соёлын яам ч гэдэг юм ингээ бүгдийг ингээ байхгүй болгосон. Тэгээд чөлөөтэй тавьсан юм нь солонгосын кино. Одоо та нар солонгосын кино гардггүй сувг үзсэн үү? Дандаа солонгосын кино. А тэр хуучны кинонууд гэдэг маань юу гэхээр зэрэг үжил суртлын үе байсан учраас маш хүчтэй үжил суртал. Монгол улсын төлөө одоо ухаандаа атар газар эзэмших үжил суртал явж байна. Тэрний тухай кино байж. Тэн гутал залуучууд нь атарлуу зэрх сэтгэл нь юу байсан? Эрдэнэт байгуулагдлаа. Эрдэнтийн тухай ухуулах хууц, эрдэнтийн эрдэнэт рүү явах кинонууд ингээл гараад ирэн гутал. Залуучууд нь эрдэнэт рүү эдгээл таваад явж байгаа. Өнөөдөр манад тийм юм байна уу? Юуч байхгүй. Юуч байхгүй. Боловсрал нь тэгж солиорол, хэлийн өөрчлөл солиорол. Соёл нь болохоор зэрэг бахан солонгос Америкийн кинонуудыг дуурайлгаж хийлгэсэн нэг хитэн кинонуудын чөлөөтэй ингэж гарах тавиал. Төр нь болохоор зэрэг ямар ч бодлого юу яахгүй, явуулахгүй. Зүгээр сул тавьчихсан, сул орхицсан. Аа нөгөөдөл нь нэг мөнгө болвол нэг солио алиач ус солиоч ус кинод байгаа. Залуу үеийн жүжигчтэн гэсэн чинь ямар ч хэл байхгүй. Ямар ч дүрийн судалгаа байхгүй. Нэг л гой залуу, гой хүүхнүүд л яваад байдаг. Гэх жишээ нь юу? За нэг ядуухан болохоор бүр ядуу хүн өйдөөх гэсэн нэг тийм кино. Яа нэг баян айлын хүүхдэл ингээл дураараа загнаалаа ингээл. Г
Тэгэхээр ган тул гахын хилдгэр баян альч нь 200 хүн байгаа шүү. Бусдын дандаа дундаас доош. Дунд тэргийн. Гээд ирэхээр зэрэг эдгэр чинь юу гэхээр зэрэг оо яах. Баян альхын хөөгтүүд нь оо хөөгөө Харвард руу явуулнаа. Хөөгөө Америк, Англи, Франц, Герман сургана. Тэгээ мөнгөө өгөө явуулчихна. Тэгээд үл тэндээ юугаа хийж байгаа юм бүү мэдээ. А энд нь байж байгаа мөнгөгүй усууд нь тэгээ нэг яаж нэг хүүхдээ нэг бичгүүсэхтэй болгоод нэг сургууль дунд боловсруулалттай болгочих юмс ингээд үнгийн сургууль хайгааж гарчлаа. Урлаг нь ард түмнийг хүмүүжүүлж чадахгүй чадваргүй болоод ирэхэр зэрэг ард түмэн тэр залууч учн юу руу хөшөөрөх вэ? Гэвь энэ Солонгос руу. Өө тэр нэг Америк руу. Тэр сайн хийгээд байгаа юу руу Орсын киночуд юм Герман, Франц, Англи кино руу хөшөөрнө шүү дээ. Явна шүү дээ. Хүмүүжлэн дандаа юу лидер юунууд нь ингээд хөөгтүүдээ ингээд сургацсан. Хаа байсан Лондон, хаа байсан Парис, хаа байсан Нью-Йорк, хаа байсан Токиогийн хүмүүжлэлтэй ийм Монголд ирчихсэн. Тэгээд эргүүлчихсэн. Ямар ч шоуга мэдхгүй. Морьч юм чадахгүй. Тэгэл юу хийдгүү шоуд. Тэгэхээр дагалдж байгаа нөгөө нэг жоохон дунд зэргийн юм гэдэг мөнгө төгрөггүй юм усууд нь тэрийгэ шүтээд яг тэрнийх хэмжээнд сэтгэгдэг болоод ингээл хөгжихгүй юм уу чинь бий бол. А гэтэл үндэсний сургууль, үндэсний үзэл бодолтой, үндэсний залуучуудыг цуглуулж ийм ард түмэн шүү бид нар үүх түүхээрэн гайхуулах, үүх түүхээрэн бахархах, өвгдөөцсөн хайрлах, тэдгүүрээ бахархах Монгол гэдэг нэрийг дэлхий дахин дуусгахыг гэсэн бодолтой хүн том цөөхөн болчиход байна. Би тэгээд эндээс гарахын тулд яах вэ гэхээр зэрэг л одоо ерөнхий боловсролын дунд сургуулийн тэр 1-р ангиас нэгтлээ 12-р ангийг дуустал аюух хүнд зөвхөн эх оронч үзэл үндэсний үзэл үндэсний үзэл түүх соёл хэл үчиг буран зохиол маш их энд юу яах хэрэгтэй юм шиг санагддаг хүчээ мөнгө зориулах хэрэгтэй юм шиг санагддаг ийм байхгүй болохоор нөгөө шашинлууч нь ингээ гүйхэл өөр яах юм бэ бүгд л гүн шүү дээ. Тэгэл ава намаг ашиглаач гэсэн. Эсвэл оо би энэ хүнтэй суух юм байна гэсэн. Би нөхөрсөн чи тэр нөхөр хамаагүй чи мөний шиш. Өтэй суух шүү. Пастор дээр очоод хоёлоо гэрэлнэ. Эсвэл нэг нь хөржөр гута. За би танд үйл хийх гэж байна. Сая төгрөг хэрэгтэй. За сая төгрөг өгөхгүй байж болно. Тэгтээ нэг юу гэж байдаг юм шүү дээ. Нөгөө юу вэ? Дэнчин. Одоо тэгээ ер нь хойч үедээ одоо үр хүүхдээ үзүүлэх тэр музей те. Одоо музей монголч одоо юу байгаа вэ? Одоо нөгөө нэг Солонгос японочдод болохоор одоо энэ нөгөө одоо бидний өвөгдөөс ингэж амьдарч ийсэн гэдэг ингээ харуулдаг гэе ярьдахтай адилхан тийм зүйлүүд байхгүй л гэж яриад байгаа шүү дээ. Хосооч бодоод үз. Өвөгдөөсийнхээ булш бунхныг ухаад урагшаанаа зарчлаа. 7-р зуунаас 13, 14, 15, 16 дугаар зууны үеийн одоо тэр булш бунхнуудыг ухаал тэр алтан эдлэг юус өмсөжсэн, зүүжсэн соёл, тэнд чинь соёл, иргэн жишл, тэр урлаг, тэр янз бүрийн юу хөгжил, мөнгөл нь тэнд бүхэл юугаараа байж байгаа шүү. Түн хүмүүхэн. Тэрийг аваачаад хятад зарчлаа. Дараа нь би Монгол гэж хашгираад очисон чинь хятадууд чиний Монголоос үзүүлэх юм юу вэ гэвэл байхгүй шүү дээ. А тэр хятад чинь тэгвэл манад энэ байна. 13 дугаар хүн нүгэс шигшүүлээд манад ийм байна. Гэхдээ тэр одоо соёлын яамны сайд байсан нөгөө нөхөр чинь хэм блэ? Манжи үеийн бүхэл бүтэн 640 мянган хуудастай түүхэн урагшаа гаргачихсан. Тэгчээ үгүй би мэдэхгүй би аваагүй би юугаагүй би дөнгөө гэл ингээд суугаад байдаг. Түүхээ зарчгаад бид нар ямар
түүхийг ярих гад ингээд энд байгаад байгаа улсууд байна. Одоо хятадууд Монгол орны түүх гэдэг ийм сурталгаа том хэлбэрээр хэвлэл мэдээллээр явуулж эхэлж байна шүү дээ. Тэр үтгэ хэл хятад ерөнхийлөгч нь өртөл суужгаад Чингис хаан хятад хүн байсан гэж сууж байна шүү дээ. Энэ эхлэл биш үү? Тэгэрч энэ монголч нь оршин тогтнох асуудал нь ямар байх вэ? Тусгаар тогтол, эрхчлөө. Бид нар хизээ нэгэн цагт миний хүүхэд хятад юм байна заа юу. Зүгээр одоогор бол трактор, марактор, комбайн, амбайн гэж ярихгүй заа юу. Тэд нар хятадууд хизээ нэгэн цагт хичнээ техникийн өндөр хөгжилтэй байлаа ч гэсэн монгол хүнээр анжис ширүүлэн шүү. Модон анжис ширүүлэн. Энийг л бид нар ухаарах ёстой юм байгаа юм да. Бид нар одоо ер нь эхнийхээ босхийг тавьчихсан байгаа шүү дээ. Одоо хятад бардам ярьж байна шүү дээ. Монгол бол одоо ингээл 5 жилийн дараа 10 жилийн дараа дуусаа. Гадны хэвлэлүүд мөхөж байгаа орн гэдэг Монголын тухай яриад байна. Монголыг өгчхүүл бидэнд одоо ашигтай юмнууд ийм хөвлөрүүд байна гэхэл Оросын тэр юу яриа л байна. Дүм ингэшүү. Ингэхэр зэрэг Монгол хүн болгон хожигдсан хойноо, хоцорсон хойноо, нөгөө нэргсэн хойно ашгарав гэдэг шиг болохгүй бидээ. Одоо л бид нар сэрэхгүй бол ер нь л тэгээд та нар ч гэсэн тэнгэр урхамдаа мөргөөд Монголынхаа хойч үеийн ухаан, оюун санаа зөв байгаасаа Монгол орн маань хөгжих, хөгжилнө улам бадрангуй, улам хүчрэхэг байгаасаа уул ус маань, байгаль орчин маань өр сайхан сэргэг байгаасаа тэр ухаж байгаа баялагуд ард түмнийх байгаасаа ард түмэн баян чинэлэг байгаасаа гэж уул усанда залбирч мөргөж чаддаг бүхнээл хийх хэрэгтэй юм шиг санагдаж байна. Хүчтэй, шаталтай, сайхан бөө зайрангууд удгнууд зөндөө сонсогддог. Тэд мэдээж асуудал хичнээн хүчтэй байлаа ч гэсэн өгч байгаа цаг өдөрлөж байгаа төрн үргэлж тэднийг буруутгах зүгээр болохоо зориг бас өөртөө бас ачцээ үр удмаа бодож чимээгүй байгаа л байх л та. Тийм болохоор зөрг хэрвээ чи эх орныхон төлөө, ард түмнийхөө төлөө, эх орныхон газар шороныхоо төлөө, эрхчлөөнийхөө төлөө шоглох зүрхтэй л бол Монголын хүн болгон ганцхан бөө зарим гутч биш. Монголын төлөө чаддаг бүхнээл хэмээр юм шиг санагддаг. Энэ дээр л ахна жаахан сэтгэл гутрамж явдгийн да. Сайхан хизээ болох юм бол сайхан цаг ирэн шүү гэж явсаар байгаад үннийг юулээ үхэр тэргээр үннийг гүйсэн гэж үг гэдэг. Гэтэхдээ ажиллах. Өнөөдөр тэр үг байхгүй болсон. Үнэн гэж байхгүй болсон. Дандаа хутлаа юм уу л зохилцож байгаа. Дандаа л зал, дандаа л луур, дандаа л хулгай, дандаа л хувиа уудсан зан чанар, эх орно гэсэн ард түмнээ гэсэн үзэл бодолтой чин сэтгэлээрээ дайрч тэмцэж байгаа тийм хүн маш ховор байгаа дээр сэтгэл имзэглэж л явдаг. Тэгэхээр би бас тэнгэр бурхантай үн шүү. Тэнгэр бурхантай залбирч долоон бурханаасаа гуйж байгальд гарахаараа зэрэг уул уснаасаа хайрханаасаа тэр хавийн ой савдгаас гуйж гувшиж янз бүрэл явдаг юм да. Яг одоо ингээд нэг монголчууд бол одоо бусд одоо
харин улсуудаас өөр гэдэг нь маш олон юм дээр харагддаг л та. Яг юу юм гэхээр одоо гадаад дотлоход могоо алж идэл зүв зүгээр ажилладаг, янз бүрийн амьтан алж идэл зүгээр байгаа л байдаг. А монголчууд бол могоо алж идэл гэх юм бол баг лусын хорл болоод одоо явж шүдэ баг л те. Үссэн үсээг нэг могоо яр гал ингээд биендээгээр тархаал тэгэл лусын хорлол болж байгаа л уг удмаараа сүрч идэг. Тэгэхээр энэ тэнгэр заяат монголчуудыг ямар ч байсан гэсэн энэ уул ус ан амтан энэ зүйлүүдэд хайрлж ивэж явж л бид нар сайн сайхан байх юм байна л гэж ер нь сүүлийн үед бодогддог болоод байгаа. Оо яах вэ? Тухайн үедээ эжен төрн гэдэг байсан. А тэгвэл одоо их гүрэн байгаасаа л гэж би боддог. За далдын дал цаана өөр Монгол маань хамт байгаасаа гэдэг юм уу тийм үү? Шинжэнэ төр дээд монголчууд маань байгаасаа туваачууд маань халимгууд маань бурятууд маань за тэр хазарууд маань энэ Монгол ингээд бүрэн ингээд нэгдсэн нэг юм улс байгаасаа гэж би боддог. Зүгээр цаана миний энэ юуны бүр цаа талд боддог. Хизээ нэгэн цагт бид нар нэгднэ гэж бодогддог. Сайн үсэн айнд нэгдсэн Чимэн Стор. За тантай маш сайхан ярилцлаа. Тэгээд үнээр их гоё, сайн сайхан зүйл, гоё бас сургаалтай маш олон зүйлүүд сонсгоо. Бас байла тийм ээ. Таны ярианд ороод нэг сэргээл, нэг унаа, бодоол ингээл нилээн л их юм. Бас бодол авах. Тийм, бодол үнээр автлаа би ч одоо юу яриагаа бүр нэг асуултаа марцсан гэж сууж байна. Тэгээд яагаад гэх юм бол үнээр бас та ингээд залуучуудаа одоо бид нар энэ одоо та хэдээсэл энэ сайн сайхан зүйлүүдийг энэ өв соёл гэдэг юмыг мэдхгүй болвол биднэрт одоо яг ингээд хилээд өхөн үнэхээр ховор байна. Тийм учраас та хэдэг ингэж нэвтрүүлэгтээ урьж оруулж ирж байгаа. Тэгээ та одоо манай нэвтрүүлэгт оролцож энэ сайхан яриа өрнүүлж энэ сайн сайхан зүйлийн тухай ярилцсан танд маш их баярлалаа. Аа баярлалаа, баярлалаа. Маш их баярлалаа танд. Тэгээ Монгол ард хүмүүс маань бүгдээрээ бодох үз Монгол улс маань мандам батархам гарцаагүй. Соён бий учрыг би тайлбарлах гэсэн. Соён бийн голд байдаг хоёр загс байгаа. Тэр хоёр загсыг бид нар тайлбарлахдаа загсны нүд мэт цавчлаггүй гэж байгаа шүү. Тэгээд дээд талд нь дотгошоноо доод талд нь дотгошоноо ингэсэн юм хаалттай гурулж хоёр гурулж байна. Гадаад дотоод энэ заа юу загсны нүд мэт цавчлаггүйгээр гадаад дотоодын дайснуудаас хоёр талд нь баг нэгаа. Хоёр бат баг нь мэт хамгаалж нар сар мэт гэрэлтж дөл мэт мандан бадарна гэсэн ийм гоё утгатай соён маань байдаг юм шүү дээ. Энэ утгын талаар манай хүмүүс нэх их яриад байдгүй юм. Тэгэхээр зэрэг соён бийг монгол хүн цусандаа шингээсэн байдаг байхгүй. Тийм учраас баян талбайгаа харахад соён маань харагддаг. Манай сэргийхэн, цагдаагийнхэн, за ямар нэгэн төрийн юуныхэн дандаа соён ингэртэй байж байгаа. Тэгэхээр та бүхний загсны нүд мэт цавчлаггүй гадаад дотоодын дайснуудаас Монгол орноо бат баг нь мэт хамгаалаж нар сар шиг гэрэлтж дөл мэт мандан бадарч яваарай гэж ирвэй. За, ерөөл бат арч болтгой. За, тэгэл бидний одоо ярилцах цаг маань одоо өндөрлж байна. Тэгээ дараа дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Түр баярлалаа. Аа, баярлалаа.